Зүүн Ази орнуудын шин мандлын нөөц газруудын сүлжээний 16 дугаар хурлын өдрүүдэд Монгол улсад болж байна. Монгол улсын хувьд хамгийн анх 1991 онд Их Говийн Дархан Цаазад газрыг шин мандлын нөөц газарт бүртгүүлсэн байдаг бол энэ онд Хөвсгөл далайг шинээр бүртгүүлж чадсан байна. За ингэж дэлхийн шин мандлын нөөц газарт бүртгүүлэх нь экосистемийг унган төрхөөр нь хадгалж үлдэхэд чухал нөлөө үзүүлэх юм а. Монгол улс энэ жил Хөвсгөл далайг шин мандлын нөөц газарт бүртгүүлснээр Монгол улсын 8 газар энэхүү сүлжээнд бүртгэлтэй олж байна. Шин мандлын нөөц газарт бүртгүүлэхэд тухайн газрын байгаль орчны яг одоогийн нөхцөл байдал, мөн тухайн нутагт амьдарч байгаа уугуул иргэдийн байгальтайгаа хэрхэн зохицон амьдардаг зэргийг маш нарийн судалж олон шалгуурыг давдаг. Ингэж бүртгүүлснээр тухайн бүс нутгийг унган төрхөөр нь авч үлдэхэд ЮНЕСКОгийн зүгээс дэмжлэг тусламж үзүүлнэ. Мөн энэхүү нөөц газруудад аялал жуулчлалыг хөгжүүлэх замаар иргэдийн амьдралыг сайжруулахад анхаарах дүгэнэ. Монгол улсын урт хугацааны хөгжлийн хөтөлбөр буюу одоо АСЭР 2050 бол тус хамгаалалттай газар нутгуудыг аялал жуулчлалын чиглэлээр зохистой аялал жуулчлалын хэмжээнд ашиглах гэдэг энэ одоо зорилтууд бол орчихсон явж байгаа. Тэгэхээр энэ агуулгаар бол бид нар цаашдаа илүү менежментийн төвшөнд ахиц гаргасан томоохон ажлуудыг хийх шаардлагатай болно. А үүний нэг нь бол миний сайн хэлдэг хөл нурыг бол менежментийн төвшөнд жишиг загвар болгоно гэдгийг бол олон улсын байгууллагуудтай ялангуяа зүүн Азийн орнуудтайгаа энэ 7 орны хэмжээнд хэмжээнд бол хамтар шинэ гэдэг энэ агуулгыг саагуулж байгаа гэж ойлгож байна. The regress process includes very important. Монгол улсын хувьд шинэ тийжээлийн нөөцөд 8 газрыг бүртгүүлдэг гэдэг нь маш том амжилт. Үүнийг дагаад эрдэм шинжилгээ, судалгаа, түнжлэн боловсруулалтын салбарт маш өргөн дэлгэр ашиглаж болохоор байгаа. За цаашлаад экспортыг ашиглан ядуурлыг бууруулах гэх мэт үндэсний тогтвортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэхэд нэгдсэн үндэсний байгууллагын агентлагуудтай хамтран ажиллах сайхан боломжийг нээж байна. Хөвсгөл нуурын тусан хөдөлтэй газруудыг хамгаалахад нойлын асуудлыг үүтэ ямар технологи ямар аргаар шийдэх үү гэдэг бол бас ярилцж байгаа. А энд бол тог устай газар нь бол сорулах одоо нуурын эргээс одоо онцгой хамгаалтын бүсээс 50 м-с илүү байх газар ашиглаж байгаа хэмжээгийг хэтрүүлэхгүй байх шинээр нэмж олохгүй байх гэсэн одоо чиглэлүүдээр бол ажиллаж байгаа. Цаашид Монгол улсын зүгээс Онон Балжийн байгалийн зохицолбор газрыг шин мандлын нөөц газрын хөтөлбөрт бүртгүүлэхээр материал өгсөн. Мөн 2023 онд хар ус нуурыг шин мандлын хөтөлбөрт бүртгүүлэхээр бэлтгэл ажиллагаа хангаж байгаа юм байна.